Сүүгээ барьж байгаад өмбүү гэж дуугарах ёстой юм. Аа? Өмбүү гээд. Худлаа маяглаад байгаа. Юу маяглаад гэж. Чи инээгээд шүү худлаа тоглоод Би чи өөдөөс инээхээр чинь би инээж штэ. Эхлэе. За, өмбүү гэж дуугарах ёстой юм. Тэгэл дуусчих юм нээрээ. Тэгэх үү. За. За, за. Хөөе, алиг дөө. За. Ээ, чи тэр яагаад инээгээд байгаа юм? За, одоо яг чихнээсээ за. За, миний битгий нэгээрээ харин нэгэр За, за. За, 1 2 3. Э, байртайсан хөтөлбөр шүү заяа. За, 1 2. За, 1 2 3. За, И. би өөрөө тавьшаад байгаа юм. За, миний гоё цэг суу шүү. За, явсан. Хаанаас явах вэ? Сүүнээс явах юм уу? Тийм, на хоёул өнгөрч. За, 1 2 3. Э. Анагийн дөө. Анагийн чинь гоё юм хэлэх үү? За. Биш, сүү хувцас компани чинь байртай. Миний яриа аймар их ингээд толгоогоо ингээ урагш нь эрүүгээ ингээд ах юм. Яад байна? Ингээд ингээд. Ингэж яриад байна гэж үү? Тийм. Биш, анагийн дөө. За. Анагийн дөө сүү хувцас компани чинь байртай сүү хөтөлбөр зарласан байна. Биш, яаж байр авахыг би анийн чам зааж өгөө. Аймар амархан заяа. Энэ хараа, энэ шар стикерийг хуулангуут нь ар талд нь дахин давтагдашгүй QR код гарч ирнэ. QR кодыг интернеттэй утсаар уншуулангуут нь ойлгомжтой шууд утас чинь нэг сайт руу шууд яваад орно штэ. Тэнгүүт дээд талд нь утасны дугаараа бичих юм байна. Доод талд нь и баримтынхаа номерыг бичих юм байна заяа. Тийм. Тэнгүүт и баримтаа хайж болохгүй. И баримтаа нөгөө и баримт бүртгэл аппликейшн руугаа ингээд уншуулна. За, тэгээд нэг сугалааны хэрэг. Тэд байрнаас гадна зөндөө олон олон гоё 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 гоё. Байж. Би бичээгүй байсан байна. Ээ. За, явсан. Чи яа харихаараа тоглоод байгаа юм уу? Юу тоглоод юм? 3 э. Хөш анагийн дөө. Сүү хувцас компани чинь байртай сүү хөтөлбөр зарласан. Юу яа хоёлаа зүгээр ширээн дээрээ сууя. Яава. За. За. Эмэгтэй олон дээр алалцах гэж байгаа юм. За, эхлэн яриа. Дотроо бодож санадаг юм байд юм шиг дээ. Тэр эмэгтэй болчих зодолдоо зодолдсон шүү зүгээр. За. За. 1 2 3. Хөш хараа. Өө хараа. За. Цагаанаа барих уу, цэнхэрээ барих уу? Хамаагүй. Хамаагүй. За. Хөш анагийн дөө. Нөгөө цэнхэр нь гоё юм байна. Ааш. Яг л За, уучлаарай найзаа. А бэжи. Барика тайлахгүй байж та. Үгүй хөлс гараад байна. Хөлс гараад байна. Өө. Харин яагаад байна вэ? Сүүгийн маркетингаас саний аниагаа боллоо гинэ. Юу гэсэн үг юм? Харин аниа дээр биш өөр өөр л явъя гэдэг шүү. Зүгээр ярьж үзэх юм. Юу гэсэн үг? Нэр яриад байгаа юм уу? Нэрээ. Би яаж чамд гунтлаа ярих юм? Авахгүй шүү дээ. Аа, байна уу? Би одоо ингээд өөр тэлтээсээ би ингээд тийчилж байгаа чи. Намайг улам муур болоод байна шир. Тэврэлтээ. Хойлоо тэврэлтүүл гоё тавьширч. Харин ахад сүйтэй яриад байгаа юм. Яг бат тулгаад за ахиж одоо өөрчлөгдөхгүй шүү. За, одоо яг ийм юм байя гэлээ. Тхөө. Тэгэл яг имидэр түс тас гэл. Үгүй өөрчилсөн чи яах вэ дээ? Тийм үсттэй. Юу гэсэн үг юм? Юу гэж өөрчилсөн чи яах вэ гэж юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм гэж. Сүйдэх юм байгаа танад. Тэр чи хэн? Ингэж хойлон шиг сэтгэл гаргаад ингэж дахин Харин ч чихэн сэтгэл гаргаж байгаа бол ёстой эмээ дээр чи өөр юм гэсэн чи окей гээл цаа гээд хийх ёстой байхгүй юу да. Окей. Тэгье. Мэдэхгүй хүн аймар ингээл сэтгэлээс ингээл Тэгэл тэрээд байгаа юм уу? Үгүй хүн ингэ сэтгэлээс ингээл Хүн чи ерөөсөө хичээхгүй шүү. Хичээсэн шүү дээ. Юу ч тийм байж идэв чи. Адилхан хичээчээд чи хичээхгүй нэгэд намайг дэлдрүүлээд байгаа юм. Чи надад уурлаж байна уу? Харин хайртай за уурлаж байсан болчлоо шүү дээ. Миний яг хиймээргүй нүү? Чи хиймээргүй гэдэг юм шүү. Харин оройн сүүгийн яг реклам хийхийг яг зүүдлэх байхаа. QR код хийгээ гэж өөрийгөө гарч ирж ирээ. Юу яа, миний парика зүүч. Саний эмээ болоо яг саний аниа нөгөө би жоохон хэсгийг нь явуулсан чинь болж байна гинэ. Парика зүүч. Тийм үү? Тийм. За. Та одоо яг юу гэж хэлэх юм бэ? Юу гэж? Сүүгээ барьж байгаад. Сүүгээ барьж байгаад. Өмбүү гэж дуугарах ёстой юм байна. Аа? Өмбүү гэд. Худлаа маяглаад байгаа. Юу маяглаад гэж. Чи инээгээд шүү худлаа тоглоод Би чи өөдөөс инээхээр чинь би инээж штэ. Эхлэе. За, өмбүү гэж дуугарах ёстой юм. Тэгэл дуусчих юм нээрээ. Тэгэх үү. За, өмбүү. Худлаа яриа тэ хэзээ ч тийм байхгүй. Тэгээ ганц дуурайдах л та ямар учиртай юм бэ? Өмбүү гэж дуугарах юм уу? Тийм, хоёуланг нь яг зэрэгцүүлж ярьж байгаа л өмбүү гэ. Би ярих сүг. Тийм, охин хүртэл дуугарч ир цаа. Гоё ярил та чи ингэ царай марай чи юм сонин байхаар чинь. Яг ингэж харж тайлбарлаад өг. Яг өмбүү гэж хэлээд тэгээд окей юм уу? Тийм. Яагаад өмбүү гэж хэлүүлж байгаа юм? Үгүй сүү юунаас гарч байгаа юм? Чи энэ зургийг хараач юу вэ? Төгсгөлд нь орох юм өмбүү гэж байгаа нь. Үгүй, эхлэл нь ингээл өмбүү гэж эхлээл тэгэл зохиолоо нэг анхаарал татчих юм шиг үү? За. Нэр тоглоод юм уу? Юу тоглоод байгаа юм? За, гялс хэлчихээр. Яагаад өмбүү гэх хэвтэй юм? Гэ би түрүүн чамд тайлбарласан шүү дээ. За. Бичиж байгаа шүү. Гялсаарай. За, юу? Юу ингэнэж өмбөө. За. За. Өмбүү. Үгүй гоё чанга хэлэлтээ. Сэтгэлээсээ гоё инээж минэж чиний царай чи аймар муухай гэж. Өмбүү. За. Яасан бэ? Харин чамаар тоглосон юм аа. Аа, тийм л хэлбүү дээ. Анхнаасаа бүр тоглосон юм уу? Тийм. Юу гэж нэрнгээсэн юм уу? Тийм. Би ч гомдлоо.